Сайн уу? Тэр фактороос асууныг түүлгийг 2019 оны туршид хамтарч хийсэн асуулт тавьсан та бүхэндээ талархаж байна. 2020 он гарлаа. Нэвтрүүлгээд үргэлжлүүлэх бодолтой байна. Ягаадгүй энэ биднийг тодорхой асуудлуудаар нэгтгэх, харилцан ойлголцох энд ихтэй хүүтэй тим нэвтрүүлэг болсон гэж үзэж байна. Ингээд энэ оныхон эхний асуултанд хариулъя. Энэ бол одоо дэлхийд даяар өрнөд байгаа коронавирустэй холбоотой асуулт тавьсан байна. Коронавирусын спалод энэ иргэн тойрсон, хөл хорьсон, энэ бүхнээс болоод бизнес тодорхой юм саад татвар гарч ирлээ. Энэ зээлийн хүүдээр одоо яа таацуудах вэ? SARS-ийн үеэр их олон сараар хүмүүсийн бизнес зогссон, муу зээлдэгчтэй орсноос болж зээл авах боломж хаагдсан. Энэ удаа яах вэ гэсэн асуулт тавьсан байна. За, коронавирусын өнөөдрийн байдлаар бол тэр SARS-аас ч илүү муу нөлөөтэй болж эхэллээ. Өнөөдөр хэдэн мянган хүн нас барсан гэж байна. SARS-аас ил олон хүн нас барж байна. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын онц байдлыг тогтоохыг зарласан. Энэ бол орон улс янз бүрээр тусч байгаа. Манай улсад өнөөдрийн байдлаар тэр коронавирусын үдсэн хүн илрээгүй байна. Гэхдээ орон даяар тодорхой арга хэмжээ авч хил хязгаараа хаасан байгаа. Урагшаага нүүрс гархаа байсан. Хүмүүс ч гэсэн хүмүүсийн хөлийг хорьсон байгаа. Энэ мэдээж экспортын 90% нь урд хөршөөс хамаардаг. Манай эдийн засгт нөлөөлөхгүй байх аргагүй. Манай эдийн засгт нөлөөлнө гэдэг маань бараг хүн болгоны бизнес нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд бол иймэрхүү зүйлд бол force majeure буюу юм онцгой байдал гэж давагдшгүй хүчин зүйл гэсэн заалт гэрээнд байдаг. Тэгэхээр та банктай байгуулсан гэрээндээ яг энэ өгүүлбэр ямар маягаар орсныг их сайн унших хэрэгтэй. А мөн энэ байдлаас болоод дараа банктаас зээл авахдаа энийг яаж оруулах дээрээ бас тооцох хэрэгтэй. Хоёр янзаар байгаа. Нэг нь коронавирус гэдгийг одоо үнэхээр давагдшгүй хүчин зүйл гэж үзэх үү? Хоёрдугаард үзвэл ямар хугацаагаар үзэх вэ? Энэ хоёр асуултанд бол хариулах ёстой. Гэтэ нэгэнт л энийг банкч бий болгоогүй, таач бий болгоогүй ингээд өөрөө юм бий болгосон давагдшгүй хүчин зүйл учраас банктай нэг заавал ярилцах шаардлагатай. Тэгэхээр энд одоо онцгой өртөж байгаа компаниуд юуны өмнө банкндаа яг өнөөдөр ямар ч гэсэн бичгээр захиа албан ёсны захиа банк компанийнхаа банкын дээр бичээд явуулахыг та бүхэн зөвлөж байна. Тэрэн дотроо энэ одоо хөл хорьсон коронавирустэй холбоотой үйл ажиллагаа таны бизнест яаж нөлөөлж байна вэ өнөөдөр? А яаж нөлөөлөх вэ? 1 сар, 2 сар энэ вирусын энэ хугацаа карантин хийгээд уусгаас хамаараа та яаж харж байна вэ? Тэм учраас энэ танаас хамаарахгүй үйл ажиллагаа учраас банкны төсөв эргэж хараач гэсэн ямар ч гэсэн албан захаа яг одоо өнөөдөр бичсэн байх нь зүйтэй. Нэгдүгээр. Хоёрдугаар Монгол банк талаасаач гэсэн энэ байдлыг бас үзээ. Арилжааны банкуудад яг ийм ийм чиглэлийн бизнесүүдэд шууд хамааралтай ийм бизнесүүдэд ингэж ингэж ажиллах хэрэгтэй гэсэн зөвлөгөө өгөх байх гэж найдаж байна. Монголын банкны холбооч гэсэн энэ дээр ажиллах байх. Ягаадгүй үүндээ энэ бүхэн чинь тэр харилцагчаас үл хамааран ялангуяа олон нийтийн бүх үйл ажиллагааг зогсоотсон байна. Олон ресторанууд, кино үзвэрийн газрууд ажиллахгүй байгаа. Яг энэ чиглэлээр бизнес хийж байгаа хүмүүс, эсвэл хэдбор шууд бараагаа гаргаж байгаа хүмүүс бол тодорхой заавал нөлөөж байгаа. Тэгэхээр энийг харилцаж хоёр талаасаа ярилцаач ээ гэж гхийг уриалж байна. Яг худалдааны танхим өөрийн гишүүн байгууллагуудаа энд бол давагдшгүй хүчний зүйл мөн гэсэн гэрчлэгийг олгож байгаа юм байна. 100 сая төгрөг аваад. А ер нь бол энэ гэрчлэг үнэтэй байдаг. Тэгэхээр ер нь бол энэ худалдааны танхим яг энэ гэрчлэгийг олгох нь одоо нөгөө өөрийнхөө гишүүнд олгоод байх гэхээр ашиг сонирхлын зөрчил гэж банкуд харж магадгүй. Тэгэхээр энэс одоо ингээд дүгнэлт хийгээд Монгол улсад ер нь энэ тохиолдолд бид хин ийм дүгнэлт хийж явах ёстой юм. Ямар төр засгийн удирдах зохицуулах байгууллагуудыг тэдний шийдвэрээ энийг яа тооцох юм. Энэ бүхнийг тодруулах шаардлагатай байна. Ямар ч гэсэн банктайгаа уулзаад энийг тодруулах ажлыг хийж эхлэх зүйтэй гэж бодож байна. Баярлалаа.